Ажлын ярилцлаганд орж ирэнгүүтэл те намайг сэрүүлэг биш миний мөрөөдөл сэрээдэг гэл хэдэн нөхдөд. За миний дүү юу сул тал юу үлээ гэл тэгвэл альва зүйл хэд төгс их гээд байдаг. Тооцоо их үү? За наашаа ахын тооцоог нь. Аа за. Тэвка тэвка. Найз нь ичээ. Ахын дүнд найз. Ой дүүнрээ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Ай ай. Дүүнрээ дүүнрээ. Наа чи пүрүстэй ах нь 200 ах нь хий. За за тэр 200 та ахаараа хий. Яг вэ гайгүй л багш сурна гэж бодож байна. Хэд сурах уу? Ганцхан л байх л та. Онц сурах уу, дунд сурах уу, муу сурах уу? Аль аль нь ч явах вэ? 뭐야? 보고 있는데? 나 만화 영화 볼 거야. 뭐야? 내가 먼저 보고 있었잖아. 뭐야? 내가 먼저 보고 있었잖아. 왜 이래? 왜 이래? 따라하지 마. 따라하지 마. 아 하지 말라고. 하지 말라고. 오빠 미쳤어? 오빠 미쳤어? Эл. Инээ инээ. Гоё инээлтэй. Ямар муухай инээд юм бэ гоё инээ. Надад хайртай юу? Надад хайргүй юу? Хайргүй. Хайргүй. Алснаа чаг. Гари. Бид нар энүүгээр явах давуу эрэхтэй. Чи энэ урсгалаар мангар юм уу? Гэ салиа чи. Мангар юм уу? Чи өөрөө мангар юм уу тэгвэл? Чи тэнэг юм уу? Гэтэ ууц. Ороод ирсэн байхад яа юм бэ? Юу гэсэн үг юм? Би Тэгээд та бол юу ч биш, та бол юу ч хүү, сэтэрхий зүүчгүй, цайны сүүчгүй, хоол амтлах цуучгүй л байгаа байхгүй юу? За. Тэгээд дээрэс нь дандаа биднийг усан толгойнуудаа гэх тийм. Миний толгойд ус байна, таны хамарт нус. За за за.